хамчийн давааны ихэндээ тавлан өндөр буйна эдэлж, бүс хайрхны бэлдээ бүлэн хошуут малаа адгуулж, аварг малчин авинхаа алдрыг дуурсгаж яваа томхол сумын бүсүүл багийн уугул, аймгийн аварг малчин аймгийн алдарт уяж, Эрдэнэ сөрөнгийн хотноос дуулгах сонин дуурсгах говьяатай хот айл нэвтрүүлгийнхээ шинэхэн дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Хорол тоононд хос багн толсон Эрдэнэ сөрөн ахын гэр бүл, хоёр талаас малч улмын хүмүүс бүгэд хоёр аав нь төрдөө данстай тэмэндээ хүндтэй Монгол улсын авраг малчид болох тухай бахархал дүүрэн яриагаар нэвтрүүлгээ эхэллээ. Сайн бацхан өрхөн эзэгчтэй ингээд сутай зүгийн нутаг зуншлахтай сайхан байна. Суу алдартай малчтнаас хөдөлмөр зөтгөлөө өнсүүлсэн амжилт бололтороос дүүрэн байна. Ингээд хотоол нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг Говлтай аймгийн Томхол сумын Бүсүүлбагийн аймгийн авраг малчин аймгийн алдарт уяач Эрдэнэ сөрөнгийн хотноос хөргөж байна. Ингээд ховтой хүн хуруунор гэж сайхан ярьдаг гадаа бас дээвэр дэлдээд бороо шивэрсэн сайхан өдөр байна тийм ээ. Энэ сайхан өдрийн мэндийг одоо нийт малчин зон олондоо хүргээд цэнхэр дэлгэцэн үзэн суугаа үзэгч олондоо та өргөө танилцуулахгүй юу? За намайг Уцанкови Эрдэнэ сүрэн гэдэг аймгийн аварга малчин гэн байна. За тэгээд үзэгч цэнхэр дэлгэц үзэн суугаа үзэгч олондоо энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд одоо хотоол нэвтрүүлгийн маань хамт олон энэ сайхан төрийн дэд сутайрхан оршдог тая тунхил нутгаар сайхан тойроод багадоор нороод хөдлөмөр зөтгөлтэй бас малчтайхан ахуй амьдрал хийгээд тэдгээрийнхэн бас амжилт хүтээлэг ингээд үзэгч олондоо тойлуулж яваа. Тэгээд та нарыг үрж явахд бол та хоёрыг маань тийм ээ удам даахсан одоо аль аль талаас бас Монгол улсын авраг малчтын үр хөвгтүүд гэж ингэж ярьсан. Энэ талаар бас нэвтрүүлгийнхээ бахархалтай сайхан зүйлэр тийм ээ бас нэвтрүүлгийг үргэлжлүүлээд явж байна. За энэ манай хатамаавыг Монгол улсын авраг малчин Сэрэнэнгийн Ямхо гэдэг хүн байсан юм. Манай өөрөө болохоор Бузанков гэж 2018 онд улсын авраг малчин болсон. Тийм малчин хүн байгаа. Хадмаавын тухайд бас хэдэн онд? Хадмаав маань 1989 онд улсын авраг малчин болж исэн хүн байгаа. Сайхан авраг малчин хүн байсан юм аа. Таны хувьд бол ингээд тийм ээ одоо шинэхэн одоо энэ Томхол нутгийн бас Монгол улсын авраг малчин хүний өр хөөхөд байгаа. Тийм учраас бас багасаал тийм ээ авда сайхан жүдрийн мөрийн тус дөхүүлж тусд орж ингээд сайхан хөөхөд ахын наснаас эхэлж мал дөрөх өссөн байх гэж бодчихлоо. Энэ талаар тийм ээ одоо малчин айлын хөөхтэй адил аав ээжийнхаа жүдрийн мөргөө ортолж хурга шиг эргүүлж тусд орсон. Тэгэл 5-6 наснаасаа морин дил дээр сайд мор унд сураал гэдэгний хөвгтийн адилаар бидний бага нас өндөрлөө лэди зэрэгтэй сайхан малла малла тавьж энэ аав ээжийнхаа удам залгаал. За одоо бас холсын авраг малчин аавынхаа тий худмыг дагаад ингээд залхам чалаа нь болоод одоо 5 эрдэнэ сүргээ сайхан өсгөж явна. Тэгээд амжилт бололтонд бас ихнээсээ тиймээ сайхан хурч яваа. Тэгээд аймгийн авраг малчин хэмээх бас тэр эрхэм хүндтэй шагналын эзэн болж байсан тэр сайхан алтан цаг мөчөөсөө тийм ээ дурдаа дэр бол сэтгэлээ болцвол тийм ээ. За 2010 онд аймгийн сайн малчин болж исэн. Тэрнээс хойш одоо 8 жил малла малла ал тасралтгүй малла өсгөөл. Тэгэл одоо 2000 гаруй малтай. Сайхан өсгөж яана 5 төрөл төр нь өсгөөл үржүүлээл. Ус айрхан уулынхаа нар зүв нар буруу эргээл. Алтайхаа нурууны ара өр талд нь нутглаал. Тэгээ сайхан малла маллаар явж байна. Таны одоо хаа бол Бузанкови бол Монгол улсын авраг малчин гүн. Нөгөө талаас аймгийн авраг малчин нэг бол тэмээ зэрэг малж байж хүртэж байсан гүн гэд болж байна. Ер нь одоо таны хувьд бол танай ураг удмынхны хувьд тийм ээ 5 Эрдэнэ мал сүргээ хитэн төрлөөр нь бас өсгөж ирцүүлчихэж байна. За тийм ээ манай тэмээ хариулж аймгийн авраг малчин болж исэн гүн байгаа. Манай аав бас тэмээчийн нэгдэл гэж анх байгуулагдж явах нэгдлийн тэмээчийн гүн байгаад анх одоо тэмээ хариулж нэгдлийн 70 тэмээ авч 500 болгож 1500 болгож исэн гэлээ. Манай аавын аав хоёр нийлээд оюулаад мал тэмээгээ маллаад тэгээд удмаараа тэмээч усуд байдаг байсан юм а. Манай өвөө одоо тэр чанту гэдэг юм нэгдлийн одоо анхны манай сумын анхны жолооч юм гинлээ. Одоо цэрэгт явж байхдаа одоо зис тав гэж машин байсан гэсэн тэрний китэд байгааг одоо төвшин дээр нь шидүүлж тэр үеийн цэргийг их чадалтай тамиртайгийн шалгаж ийж тэгэд жолооч тэнцүүлж авч ирсэн гээ. Тэгэл одоо яарсан сандарс үед байлдааны жилд байсан байх. Тэр үед л одоо дугай агарлах дугайгаа солиод төвшин дээр наваа шидэх тийм чадалтай зэрэг байж ижил жолооч болдог байсан шиг байлаа. Тэгээ анхны жолооч гэж явддаг юм. Дайчин тийм сайхан хүн байсан. Удам өсөө гараа бас 5 эрдэнэ сүргийн буян гişөвчтэй тийм ээ. Ингээд тал дүүрэн нутг усараа дүр ингээд өсгөөд явж ийн гэдэг өөрөө их сайхан зүйл юм. Нөгөө талаар бас их хөлс хүч тийм ээ. Нарийн бас арга ухаан шаарддаг байх гэж үчин та бүгдийн одоо хувьд бас нэг чандлан барьж ирсэн тэр мал маллах арга ухаанаас сайхан нэвтрүүлгийнхээ хэн дээр үзэгч олонд байна танилцуулбал тийм ээ.
Малсан гэдэгэд малынхаа бэлчээр нутгийг зөв зохистой тааруулбал мал өөрөө таваараа сайхан өсөж үржигдэг амтна л дээ. Ер нь аль болох ус ургамал тэгширсэн тийм сайхан бэлчээр нутгтай газар л малаа бэлчээгээд хариулээл атар нүдл хийгээл. Тэгээ малынхаа л ая тавыг тааруулбал малын жаргал байвал хүнд жаргал байдаг. Тийм л зарчмаар малаа хариулдийн да. Төнхөл нутгийн тухайд одоо бас тийм мал сүргийг өсөхөд одоо хэр тохиромжтой нутгийн ер нь 5 гэрт мал сүргээс бас аль төрлийн малыг илүү өсөхөд одоо тохиромжтой байдгийг дамаа одоо танаа энэ бүсуулагийн тухай тийм ээ. Манай энэ одоо Монгол Алтай нуруу гэж сайхан нуруун дээр нуруунийхаа яг харийнхаа нуруун дээр одоо бид нэр амьдарч байна. Энэ хард одоо хонь өхөр адуу Ямаа голчилж эсэхэд ер нь дажгүй их том боломжийн сайхан нутг байт юм. Тэгээд нөгөө нэрийн ус ургасан малын сайхан бэлчээртэй гэдэг шиг өндөл сайхан бэлчээр нутгтай сайхан нутг бий ус ургамал тэгширсэн. Аа нутг бэлчээрийн тухай энэ асуудлыг ингээд бас үргэлжлүүлээд дараа гэж үлжилдэ. Сүүлийн үед ингээд газар нугаа тийм ээ дэлхий дэлгнээд ингээд сайхан болонгуут мал маань хараа энэ тал хөсөх хандлага бол бас ажиглагддаг. Тэгэхээр тонгол нутгийн сүүлийн жилүүдэд бас нутг бэлчээрийн хөрөлцөө ямар хуваа байна? Одоо бэлчээрийн даац хэтрлэн энэ төр гэд бас асуудлууд яригддаг энэ тал дээр. За тэгж яваа бэлчээрийн даац хэтэрч яах гэж яригдаад байгаа. Ер нь тийм ажиглагдаад байгаа. Газрын гарц жаахан тааруу зарим жил гараад хор ороо багсаал тийм болоод байгаа. Ер нь жаахан бэлчээрийн даац хэтэрч яах гэж мэдгдээд байгаа маа. Бэлчээрийн одоо бас даац хэтрээд явахаар газар нугаа талхилахтахаас гад тийм ходог усны хөрөлцөө хүртэл бас сөргөр ингээд нөлөөлөд эхэлдэг. Танай нутагт одоо ходог усны хөрөлцөө нь бас ямар хөйдг юм. За манай нутаг хотдог усны хөрөлцөө гайгүй хотдог ус нуур зөрмгөл гарах сайтай дажгүй сайхан хотдог байт юм аа. За ингээд нэвтрүүлэг маань бас өргөө гэрийнхэн хаймраас тийм ээ. Одоо өнцөг бүлэн бүр цуугаа үзэгч олонд байна хөрч байгаа. Тэгээд яриагаа бас төрхөн завсарлаад гэргийтэй бас үзэгч олныгоо танилцуулъя. Ингээд цэгэр дэлгцээ үзэн суугаа үзэгч олондоо та өөрийгөө танилцуулахгүй юу? За би Голтай аймгийн Тонгол сумын Бүсүүл багийн Малчин Нэмхүүгийн Дуламсрын гэдэг хүн байна. За манай аавыг Сиренингийн нэмхүү гэдэг хүн байсан 1938 онд төрсэн. А манай ээжийг Дамдынгийн Цэвлэмаа гэдэг хүн 1939 онд төрсэн. Ийм сайхан ээж аваас 8-р хүүхэд нь болж мэндэлсэн юм а. Би дээрээ 7 ах гэжтэй. А манайх 5 ам бүлтэй. 3 хүүхэдтэй. Том хүү маань одоо хүү, дундх маань охин, дараагийнх нь бас охин, ингээд 3 сайхан хүүхэд төрүүлсэн байна. За таны хувьд одоо тийм ээ энэ хайлгэрийнхэн төлөө, за хайлгэрийн гэрэн гизгтэн үргийг хүлээхээс гадна бас энэ нутгийн хаан цонг олны төлөө, ард иргэдийн төлөө бас ингээд ажил амьдралаа тий сэтгэл зүрхээ бас зориулж авсан хүмүүсийн нэг байгаа. Хөрийнхөө ажиллаж амьдарч байсан гэхэд туулам өнгөрүүлсэн бас хугацаа тийм ээ. За өдөр насаа бас сайхан турсаад ирвэл. За би 2001 онд Голтай аймгийн Ангаах хууны коллежийг баг эмч зөвлөгч мэрэгчлэр төгссөн юм аа. Тэгээд одоо Голтай аймгийн Тонгол сумын Тамч багийн эмчээр одоо анх 7 сарын 6-нд одоо ажилд орж, тэгээд одоо энэ сайхан ажлынхаа гараа эхлээд түүнээс хойш одоо Тамч бүсүүл багийн эмч, нийгмийн ажилтан, вакцинатор гэдээ одоо нийгмийн эрүүл мэндийн салбарт 12 жил ажиллаад 2012 онд одоо Тонгол сумын Бүсүүл багийн засаг даргаар 16 он хүртэл ажиллаад, тэгээд 2017 оноос одоо хуваарь өөрөө одоо ингээд малаа маллаад тийм ажиллаа хийж байгаа хүн байнамаа. Таны хувьд одоо нэгдүгээрт энэ нутаг орны бас зон олны төлөө, иргэд малчдын төлөө явж байсан гүн, а өөрөө бас мөн мал малалдаг гүн гэхээр бас малчдынхаа зовлон зүйдгүүрт бол илүү тийм ээ ойр байсан гүн шиг санагдаж байна. Оо тийм, тэгээд яг уу нөгөө гэрт орж юм болж гадаа гарч ир болж тий ард түмнийхээ сайн сайхны төлөө өртөө юм шиг л одоо 30 хэдэн насыг насалж байна да. Тэгээд яг уу 90 нас яг уу юмыг бол ингээд хүн сэтгэл сайтай байх тэр нь бүх юм бол бүтдгий шүү дээ тий. Малчин хүний амьдрал чинь цаг наргүйлгийн яг нэдр дээрээ тулаад ирэхэд бол цагтаа нартай, чөлөөтэй, завтай, стрессгүй сайхан амьдрал байдгийн шүү дээ. За Эрдэнэсэр бах дуламсрагч хэрэг мэн тухайд бол бас тийм ээ анх одоо өргөө гэрээ шиг хэдэн онд ширлэж байв. Ер нь анх одоо нэг нутаг усны улсууд байх гэж бодож байна. Анх бас бие нэг болж тийм ээ энэ амьдралд одоо хизээ бас нэг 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 олж харж бас сэтгэл зүрэг татагдаж энэ хандлын
сууж тийм гал голомтой ширлэж байна. 2002 онд одоо бид дээр 2002 оны 9 сарын 23-нд энэ одоо амттай гэдэг газар л одоо айл болж байна да. Энэ жилийн одоо Төнгөл нутгийн бас зүүн зүйлшлийн талаар Эрдэнэ Сэрхтэйг бас яриа өргөжлөв яа тийм ээ. За энэ жил зүүн зүйлшлэг өвөл хавар сайхан болоод өвөл цас ороогүй хавартаа бас цас ус хавартаа байсан жахан хиндэ ганд байгаа саяхан ойроос вороо ороод 2-3 ахи сайхан бороо ганд тайлгад сайхан ачин сайхан зам болчихно. Урт сайхан дэлгэр сайхан намар болохоор байна. Танай одоо энэ сайхан тийм ээ хот хойл нэвтрүүлэг маньлт гэдэг хөрч байгаа энэ буудлын бууцыг бас юу гэдэг нэртэй бууцаанд ер нь бас нутгийн саагур нутгалж байна. За одоо энэ нэг алтан 13 давааны чинь нэг одоо тамчин давааныхаа эрэлдэр л одоо нутгалж байна дээвэр талтар. Жилдээ одоо утрын нүдлийг бас хэргийж ийн өвөлжөө тэгээд намарч агуржаа буутнуудаас агуур гэдэг байна. Өвөлжөө энэ одоо энэ шаргын говийн наад руугаа одоо байгаа. Энэ арг руугаа орж ивэл газрын дор нам газар өвөлж ийн. Хавар малаа төлөвлөхөөр энэ алтаа өвөр тал руу ороод нэлээд бас дор газар орж малаа төлөвлөлт юм. Их усгийн сайхан ус уулагтай сайхан газар руу явж ирсэн та. Малын дор цагаан газар одоо бас малан оруулж төлөвлөх нэг талаар бол их давуу талтай байдаг шүү дээ тийм ээ. Одоолаан дор газар төлөвлөхөөр давуу талтай байлгүй яах вэ? Төл аяндаа өөрөө бааж чинь сайхан таваараа бааж шүү дээ хөрөө аргаар. Танайхны тухайд одоо бас энэ жил хэдийн хэр мал төлөв ер нь хавар шилт ямар хуу айв тэмээгчний бас тоод толгойн төл хүлээж авах. Оо энэ хавар сайхан хавар болсон. Манайх нэг 450 гаруй ишиг 400 га тавраг авсан. Төл хүлээж авсан. Тэгээд 20-д дугуул хүлээж авсан. Тэгээд 20-д дуна. Тиймэрхүү бол. Тавар шил сайхан болоод ингээд төлөө тийм ээ 100 бүрэн ингээд сайхан аваад хэлэхээр бас сайн сүний ажил гээд их их ажил хүлээж яадаг шүү дээ энэ тал дээр. Аа тийм. Тэгээд мал одоо сагаа цайлаа хийгээд өдөгч одоо ихнэр хүний үүрэгтэй ажлын нэг. Тэгээд манай энтхийнхэн бол одоо нэг хонь улсаахаа байсан. Ямаагаараа сайхан саал хийгээд намарт нь болохоор хүрээс айгаад тгээ сайхан сайдлаа хийгээл тгээл явчих. Таны бас багийн дараагаараа одоо өмнө онд тийм ээ сонгогдтой ингээд ажиллаж байсан. Гэр нь аль бомныхаа ажлыг бас хэрхэн зохицуулдаг вэ? Бүгдийн нэр нь бол маш их сайн зохицуулж өгөн шттэ тийм ээ. Тэгээ амьныхаа ажлыгч тавихгүй аль бомныхаа ажлыгч тавихгүй ер нь л тийм хүнд бас зүтгэл байхад бүх юм болдгийг. Аль бомны ажлын хооронд бас харшилдаг зүйл орчих юм. Оо гайхгүй ер нь гарахгүй шүү дээ. Би тэгээд ер нь өөрийнхөө нөгөө ажиллаа одоо хүмүүс одоо мотоцикл машин гэдэг битэрч одоо явахгүй шүү дээ. Би хүм маань өөрийнхөө ари ажлыг аян би бол өөрөө мотоцикл унаал хийх хөстэй ажиллаа яг ард түмэндээ үчлээл. Тэгээл хийгээд ер нь тэр араар манай хүн чинь яа хүүхдээ өсгөөл тэгээл байчихсан тийм битэрч би ч одоо 2 сар тэр үед чинь ер нь бол одооних шиг нэг тийм амралт ядгүй 2 сар болоод хүүхдээ тэврээл ажилдаа орчдөг байсан. Тэгээл хүнээ үзэл алчтай эргээл тэгээл хүүхдээ тэмдэг. Манай хүмүүс 8 сартаа хүүхдээ орхичээл би айлын хүүхдээ хүндрээл тэнд хонж энжөөл ирэх чинь манай хүн өннийхээ захт хүүгээ тэврээл тэгээл явчихсан да. Тэрэнд би бас их бахархдیں۔ Түүнээс миний урдаас хүүхэд ч юм уйллаа дууллаа гэд өгтөл бас хүн ямар ах вэ? Оо юуч болсон шинжгүй л байчихсан. Тэгээл тэрүүнд би бас их баярлж явдгий. Тэгээд ер нь бас ингээд таны ярианаас ажиглаад бодоо суучихна Эрдэнэ Сэрхтэй манайд тийм ээ бас нэг ууч уу сайхан төшиг тулгууртай одоо гэрийн ноён нуруу улсын юм сайхан хүн юм шиг санагдаж байна. Энэ талаар хани жилийнхаа тухай одоо хажуудын сайхан зэрэгцээ суучаа тийм бахархлын үгсээ хэлээд байгаа. За манай хүн чи одоо манай адам аав чи одоо чантуугийн бо зум ко гэж манай адам ээжи чи хамуутын сүнжтмаа гэдэг одоо айгүй мундаг энэ нутагт одоо ажиллаж хөдөлмөрсөөр алдарсан тийм сайхан хүмүүс байгаа. Тэгээд одоо тийм манай хүн чи одоо тийм сайхан хүмүүсийн дэргэд одоо өсөж хүмүүссэн болохоор мундаг одоо тийм юу та мундаг одоо хичээнгүй одоо үнэн ч одоо тийм юм ингээд сэтгэлээсээ хийчихэнг хэсэн тийм сайхан сэтгэлтэй. Тэгээд гэтээ ер нь бол ам зөрөлдөж үзээгүй. Одоо 16 жил хэлээд 16 жил болж байна. Тэгэхэд одоо за тэгээ за ингээл бүхэл үйл ажил үйлсээ ингээд туваагаал хийгээл тэгээл хөдөлмөрлөл сайхан явд.
Манай Эрдэнэс рүү авах маань бас их нэрийн талаар сайхан магтаад өгнө хаа гэж бодчих шээ. За баярлалаа. За намайг дид зэрэгтэй энэ айл оронг авч яваад нь их баярлж явдаг шүү. Одоо айлын эхнэр хүн ер нь айлыг ямар авч явахыг эхнэр нь л мэддэг гэсэн шүү дээ. Тэгэл. Эхнэр сайн бай. Бид намайг дид зэрэгтэй сайхан авч яваа. Тэгэл. Эхнэрийн үүргээлгч. Эхнэрийн л гавьяа л гэж бодож байгаа шүү дээ. Ер нь одоо дуламсруу ихчийг бас альбомныхаа ажлыг хэмжүүлэхээр тийм ээ. Бас явсан хойгуур нь айхтар бэрхшээлтэй зүйл тохиолдож байгаа. За яанда одоо нөгөө тэг манд ирэх болоогүй юм болоо гэдэг ингээд нэг бодогдоо сууж ирсэнгүй байх юм. Уу байлгүй хаа тэгэл хүн амтан хүндрэл дуудлага муудлаганд явна шүү дээ. Тэгэхээр одоо нөгөө хүн гайгаа байдаг бол уу яадаг бол хэр уддаг бол алтай үрийн цасан дотроос л жирэмсэн төрөх гэж байгаа авгаа аваад явж илээсэн. Тэгэл ийш тийшээ дуудлаганд явах гэж ардналаа. Түхэн тгшээл оо яасан байдаг бол хүнт нь гайг байгаасаа гээл ажил ер нь бас нэг тохиолдож байсан бас нэг дурсамж хаасаа тийм ээ та хоёр маань бас нэг одоо эзгүй гурын ч юм уу таны хувь санаа зовоод эсвэл одоо их чиг эзгүй гурын та ингээд нэг байтглоод тийм ээ хүмүүс бас байтглоод цоохыг айлг дэрэхгүй тийм зүйлүүд эргээд бас хоёулаа эргэж хоорондоо уулзчихад тийм ээ бас нэг теглэх хүн клэх хүн гэдэг бас яриа суужсэн тийм сайхан дурсамжууд өчнөө байгаах гэж бодож байна энэ тал дээр та яа. За тэгвэл та айл болоод нэг жил болж исэн байх. Манай хүн хонинд явсан араар дуудлага ирээд хүлээгээд болдго хоньны урдаас хонь ирдгөө. Тэгээ арай эргэтэн чи яасууд ирт ирсэнгөө хоньноос дуудлага ирчээд байхад. Би бас нэг хавар байсан гэдэг ямаа самнаад нэг хүн чинь надтай ямаа самналсаа хүлээгээд байгаа. Эртхэн ирээрээ гэдэг уусч ирдгөө бас тэгчихлээсэн. Ерөөс одоо ингээд бодоод байх нь тийм ээ. Одоо дуламсрагч юм аанууд бол бас их ажил хэсэг нөгөө талаар ингээд таны хувьд бол одоо мал хугаад малхаас гадна морь малаа ууяад явчихдаг ийм улсууд юм аа тэгээд ер нь л одоо яаж энэ ажил төрлийг тийм ээ зохицуулбал гэсэн бодол надад бол их орж ирээд байна л да энэ тал дээр. Тэгэл зүтгэл байхад тэгэл өх ажил аяндаа л өтөндөө тэгэл зохицуулж штэ хоорондоо ярьж хөөрэ чи тэглэ би инглэг нэгтэг юу байхгүй одоо ярихгүй тэгэл би одоо тэг ин ер нь үүрэг юм шиг одоо 100 болон 5 сар гараал ирэхээр л одоо нэг морь малны чи уяад өгч чинь гэл морь бэлдээл хавраас л очил бэлдээ байгаа л тэгэл 100 наадан болохоор тэгэл морь сайн дэх гэж сайн юу анагдчих чинь тэгэл ар гэрийн л бас нэг ар гэртээ санаа зовлохгүй морь уйж ээжэл бас морь сайн ариг төрүн дэх гэж тэрний чи өр шим гард юм да. Ер нь одоо тийм ээ ингээд бодохоор айл гэрийн бас хөнгөтэй өөдтэй явахын одоо юм гол зүйл нь одоо юунд орж штийм бол юм даа л тэр. Ер нь бол одоо хүн ер нь сэтгэлтэй л байхд бол бүтэхгүй юм гэж байхгүй. Бүх юм болно. Бүх юм бүтэнэ тий. Санаа зөв байж, заяа зөв гэдэг шиг л одоо би бол тэгжэл утга шүү дээ. Юм ер нь болгоё бүтээ тий. Бэрхшээл энийг яаж даван туулах уу гэж за ийм аргаар юм байна тий. Ингээ чи тий. Тэгэл одоо энэ хэдий чинь манай хэд чи энэ аав нь одоо 3 хүүхдээ дөрүүлээл мор гэж алга болно шүү дээ. Би чинь энэ л өдөр болгон 3 юм уу 4 цаг хүртэл хонд явна. Тэгэл миний араас за чи хоноо гаргаа явчээ бидгэд мөр одоо өсөрчээд хөлс авчаа тэгээд очноо л гэнэ. Түн бас сайхан залуу малчид залуу гэрүүлүүд маань тийм ээ та хоёрын маань нэвтрүүлгийг бас үзэх баах тийм ээ тэгээд бас үлгэр дуурайд бол аавна байх гэж бодож байна. Тэр хүмүүс дандаж та бас юу гэлмээр байна. Зүтгэл байвал тэгэл бэрхшээл гэж байхгүй да ер нь л би болгоно үтэн гэж байх юм бол тэгэл бол аав энэ олол болгож үтээх хэрэгтэй. Хэрэгшээлэр нь байдгүй да хийв үтээх юм бол. За ингээд төглөөхөн бас шиврээд байсан. Буруу маань гадаа бас намжсан байна. Бас сайхан нар гарсан байна үлэн жил өөр тийм ээ. Тэгээд бас гадаа гарч ягаад нар дуссан бас энэ сайхан нутаг уулсныхын дэргэд зогсож байгаад та хоёртайгаас сайхан яриага үргэлжлүүлнэ. За тэгээд хотхойл нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Говалтай аймгийн Бүсүүлгийн аймгийн аврагмалчин аймгийн алдарт уяач Эрдэнэс өрөн ахын утнаас бэлтгэгдэн хурж байгаа. Тэгээд энэ сайхан айлын хоймор за нэвтрүүлгийн хамт олонтой маань зүг энэ орон нутгийн бас одоо ард иргэдийг зөвлөж чиглүүлж явж байгаа багийн дарга бас өргөдөрсөн байна. Ингээд үзэгч олонтойгоо багийн даргаыг танилцуулъя. За баярлалаа. Ингээд нөхөө одоо бас отойлын нэвтрүүлгийг одоо бэлдэж яваа молдри телевизийн хамт олонтойгоо одоо бас ажлын амжилт хүсье. За намайг одоо Бүсүүлгийн эсвэл дараа
Ринцгийн гэлэг баатар гэдэг зал байна. Тэгээд энэхүү одоо отойлын одоо нэвтрүүлэгт одоо оролцож байгаа манай одоо аймгийн алдарт уяач авраг малчин Бузан Ковын Эрдэн Сүрэн болон одоо Мөнгэргийн аймгийн авраг малчин Нэмхүгийн Дулам Сүрэн нартаас амжилт нь ажиргал ирүүлэн кек гэж яриа. Ингээд манай баг маань 437 хүн амтай 122 өрхтэй. Үнээс одоо малчин өрхөн 67. За бүсүүлэг маань нэг 69 одоо 1700 малтай. Тэгээ одоо манай мал ажхуй дээр одоо гол долгоорнтаа суурилсан юм байгаа гэдэг юм аа. Тэгээд багийн маань бас малчин өрхөх юм бол нэг 71 одоо малчин өрх байд энэ. За үүнээс одоо тэн хагас нь одоо 30 гаруй нь бол одоо сум аймаг улсын одоо авраг малчд одоо байд юм аа. Тэгээд манай энэ багт бол одоо яг малаа маллаад байж байгаа одоо улсын авраг малчин Дэмтгэнгүгийн Цасгүй Чантуугийн Бузан Ков Бочролын Төрмөг. За тэгэл одоо заашгаа одоо аймаг сумын авраг малчд маш олон байгаа. За ерөнхийдөө одоо сүүлийн жилүүдэд бүсүүл нутгийн тухайд тийм ээ зун зуншлаг ерөн жилийн дөрвөлөрд бас ямар хөвөлж өнгөрч байна гэхдээ танай нутгийн тухайд бол бас онцлогчтой сайхан тийм ээ хөдөлмөр сэтгэлөө өнлүүлсэн юм хүмүүс их олноор төрөн гарсан байх шүү дээ тийм ээ энэ нь бас одоо магадгүй нутгийн бас зун олонтой юм эсвэл одоо энэ бас байгаль цагуур бус нутгийнх байх бас хамааралтай байх гэж хэлдэг тийм ээ наа тийг илүү одоо манай багчин одоо нэг буурлын үеэс өвлсөн бусаархан уулаараа өвлсөн бүсүүлэг гэдэг нэртэй баг байд юм а тэгээ энэ одоо сайхан бусаархан уул маань бас бидэгдэг бас их одоо ивэлтэй авч ингэж одоо явдгийг ч одоо бидэгдэн бас одоо энэ хайрханда одоо байнгын одоо залбирч ингэж одоо шүтэж явдг юм а одоо ардалд нь орж өвлжж өвөрлөөгөө орж одоо малаа төлж хаварч ирдэг ийм одоо сайхан хайрхан байд юм а тэгээд голцоо одоо энэ манай багт бол ер нь 20 сөрөнгөл сөргөдөө зөнгөлсөн ийм одоо нутг байд юм да. Таны хувьд одоо бас хувийн дарагын хаалбайчлал хэдэн жил эсэж байна? За би 2012-оноос 16 өнгөртөлтөө баг иргэд нийтийн хурлын дарагын өргөт ажлыг хийж явсан. Тэгээд 16-оноос хойш л багийн одоо дарагын ажлыг хийгээд ингэж явж байна. Багийн дарагаар ажиллаж байгаа хүн бол бас их багийнхандаа ард иргэдтэй их ойрхонгүй юм шиг санагддаг тийм ээ. Одоо ажил зохион байгуулж байгаа ажил болгон доор ямагт малч дараа тойрч тэдэнтэй гоолцож санаа оногийн сонсож ингэж явдаг хүн байдаг. Тэгээд таны хувьд одоо бүсүүл багийн засаг даргаын ажлыг авснаас аваад хийсэн тийм ээ. Авснаас хойш одоо хийхэр бас зорж байгаа ажлуудаа манай Цэнгэр дэлэг цайр тийм ээ. Нутгийн зан олонд бас дамжуулаад тайлагнаад байгаа тийм ээ. Хой байлгүй яах вэ? Одоо ингээд малч дундаа болол та бас л одоо адилхан энэ одоо хамт олонныхоо донд би өөрөө бас малчин хүн малаа маллаад тэрийн ажлыг ч одоо амжуулаад ингээл одоо зүтгэж явна. Баг эргээд л одоо хийх юм байлгүй байх юм чинь баг л одоо нөгөө өөрийн одоо маргааш одоо хөний ашиг нүлчээх өөрөө одоо ямар ажил хийх вэ яах вэхээс л одоо нөгөө баг эргээд одоо юуг нь хийх вэ одоо тэнгэр газар одоо ингээл муудахчил наазах нь одоо за одоо тэнд байгаа тэр айл юм одоо малхан одоо гайх болоо хүн ард нь одоо ямар хөө орсон бол яасан бол гэл ингээл одоо гэрээлээсээ одоо илүү л одоо ард өмнөхөд л одоо сэтгэл санаа одоо зовж ингэж л одоо сэтгэж явдсан шүү дээ. Нөгөө талаар өнөөдрийн энэ хот айл нэвтрүүлэх юм байна хамар тийм ээ. Одоо 2018 оны одоо танаа баг бригадын шинэхэн холсын авраг малчин одоо Бузанков ахын хүү тийм ээ. Эрдэнэ сүрэг хаймгийн авраг малчин Эрдэнэ сүрэн байна оролцож байна. Тэгээд хоёр талаас ахи удамтай сайхан малчид байна. Энэ сайхан залуучуудынхаа талаар тийм ээ. Энэ нутг усныхаа төлхөр дүрэл болоод бас хөдөлмөрөөр эрхлээд альбомны ажлыг эрхлээд ингээ сайхан ажиж амьдэрч ба сайхан асууд байна шүү дээ тийм ээ. Аа тийм ээ. Одоо энэ жил 2018 онд бол одоо манай багаас бол улсын авраг малчин Тажантуй Бузанков боллоо аймгийн алдарт уяачаар болвол одоо Асбаатарын Алтан гэрэл мөн одоо Бузанковын Эрдэнэ Сүрэн. За тэгэл одоо аймгийн авраг малчнаар одоо энэ багийг одоо олон жил одоо багийн дарга хийсэн Орсын Баатар гэдэг хүн аймгийн авраг малчин боллоо. Мөн одоо Бочролын Бүрэн Жүдэр гэдэг одоо залуу аймгийн авраг малчны боллоо. За багаас бол одоо сумын одоо авраг малчинд болвол одоо Садмын Билгээ наар бол Отгон Баатарын Наранбат мөн одоо Бузанковын Лавгдарж гэдэг одоо манай одоо уувийн одоо сайхан одоо залуу малчид бол араараас одоо ингээд та гарч ирж байгаа маа. Тэгээд эдгээр одоо стадион нэрт одоо бүгд л одоо бас энд сууж гээ.
үнэхээр одоо тийм нөтэй бүгдэнд нь бас ажлын амжилт хүсье. Тэгээд одоо хамгийн одоо залуу улсын авраг малчин бас бочгалын дөрөв мөнгө гэдэг даварга нь бас энд одоо сууж байна. Тэгээд нөхөө одоо хотын нэвтрүүлэлд бас ингээд оролцож байгаа. Энэ одоо хоёр дэвтэй дахин одоо ажлын амжилт хүсье. За баярлалаа. За ингээд одоо багийн даргын танилцуулгаар тийм ээ. Энэ бүсуул багийн бас залуу улсын авраг малчинтэй төрөв мөнгө ахтаа бас яриагаа үргэлжлүүлээд авъя гэж бодлоо. Ингээд үзэгч олон доо тавирга танилцуулахгүй. За намайг бачлалын төрөв мөнгө гэдэг. Би 2015 онд Монгол улсын сайн малчин болсон юм аа. За таны хувьд одоо бас энэ сайхан нутгийн тийм ээ залуу бас улсын авраг малчтын нэг юм байна. Ерөн хөдөлмөр зөвлөлөө бас төр засагтаа үнэлүүлж авсан тэр сайхан бие дурсаад сэтгэлдээ болцоо тийм ээ. Тухай төрж байсан сэтгэлдээс болцоо шүү дээ. Оо тухай үед бол үнэхээр сэтгэл өндөр байсан. Аа би манай аав аймгийн авраг малчин хүн байсан. Байдий манай адам аав улсын авраг малчин хүн байдий. Тэгээд битэр буурлуудынхаа салганж халааг үргэлжлүүлээд 2010 онд аймгийн сайн малчин 2015 онд улсын сайн малчин болсон. Тэгэхээр энэ сайхан алдар цолыг хүрсэндээ баяртай байдгийм аа. Нэг нутгийн усны одоо малчид бол тийм ээ бас их амнигтэй байдаг. Тэгээд нөгөө талаар өнөөдрийн маань нэвтрүүлэгт бас Эрдэнэс рүү ах маань оролцож байна. Эрдэнэс рүү ахын талаар тоос сайхан үзэгч олон байна. Тийм ээ өөрийнхөө мэддгээс олзвол. За өнөөдөр үнэхээр сайхан нэвтрүүлэг болж байна аа. Аймгийн сайн малчин, аймгийн алдарт байт Эрдэнэс рүү дулан сүрэн нар маань түүнэр маань үнэхээр ажилтаа хөдөлмөртөө цааш үнэхээр хөдөлмөрлөх улсын аврагын болцол хангах юм усуд байгаамаа. Манай хоёр дүү маань та үнэхээр аз зэг нутг усандаа нэр хүндтэй ийм хөдөлмөр залуучууд байд юм аа. Ер нь одоо энэ нутг усныхаа бэлчээр онцлогийг харуулад таван гэр дэсрэг өсгөхтэй бас тийм ээ нэг нэгнийхээ одоо арга туршилгаас бол байн хуваалцаж байдаг байх гэж бодож байна. Ер нь нэг нэгнээс бас олж авсан дэр сайхан мал моллох аргаасаа дэндик нэрлэж хэвэл та бас юу нэрлэмээр. Оо тэгэл буурлуудаас үүлж авсан бид нар ч одоо хар багаасаа л аав ээжийнхээ гар дээр хүүхднээсээсээ л буурлуудаа дагаал мал моллох арга туршлага аав ээж арга туршлага ариун их байдаг юм аа. Тэгэл мөн буурлуудынхаа ой гişгийг үргэлжлүүлээд залган чалаа болоод сургаал номын сонсоод аав ээжийнхээ захаас даалгавраар л ажиллаж хөдөлмөрлж байгаа юм да. Бууц уудлын залгай хүмүүсийн тухай, төхөр дотны өвдөг хүмүүсийн тухай бол за одоо Эрдэнэс рүү ах маань бол малла маллж байна, морио сайхан ууж байна. Түүнээс хатна одоо энэ хүний тийм бас эрхэм нандин зан чанарууд бол бас байдаг байх гэж бодож байна. Одоо таны хар ажигласан гадарсан зүйл байна уу? Одоо тэрийн сайх яриад байна тийм ээ. Өө дүүнэр байна бас олон төмөндөө тусдаа устдаа нутгаар явахд наану заану гэсэн малх уу. Айлх энэ манай нутгийн чи бивэндээ их тусрахг мундаг усуд байдаг юм аа. Тэгэл мал ахуга ажиллах тэгэл ямарваа нэг ажил хөдөөний хүч бид нар чинь бүл хүч муутай шүү дээ бүл хүч тарамдсан тэгэл бүгдээрээ нийлээл нэгдээл баг хамт олноороо хашаавалсан чил хамт олноороо мал ажилсанд нэгдээл бүгдээрээ бөөгнөөл хамж дэмжээл ажил туслаал явцгаачдаг тийм усууд байдаг юм аа манай хамт бол. За өнөөдөр мэн энэ хотхойлын нэвтрүүлгийн маань дугаар тийм ээ аймгийн одоо залуу авраг малчин Эрдэнэс рүү хатнаас хүргэж байна. Тэгээд энэ одоо сайхан хотхойлын тухай та өөрийнхөө бодлыг ярил тийм ээ. За Эрдэнэс рүү долом сүр хоёр маань үнэхээр малчин ажилч хөдөлмөрч олон төмөнд нэр хүндтэй ийм улсууд энэ хоёр дүүд одоо ажлын өндөр амжилт хүсэн ярая. За үзэгч олондоо та өөрийгөө танилцуулъя. Аа намайг Галатрин Баярмаа гэдэг. Бүсөөлөгийн малчин Эрдэнэс рүүгийн хотхонд бол авагт орчин гэргий байна. Налтай сайхан нутагт бас амьдралаа өхнүүлээд арвай буудаа шиг бас сүргийн гизэд болоход тийм ээ энэ улсуудын бас нөмөр нөлөөг түшиг тулгуур бол бас их байгаа хэрэг чинь тийм ээ. Аа тийм түшиг тулгуур их ялгүй манай аавыг болохоор Гимэрлийн Галбаатар гэдэг хүн байгаа. Голтай аймгийн Бухцумын 4-р агийн малчин тэгээд Сумын сайн малчин Мянгат малчин гэдэг хүн байгаа. Би айлын ганц охин. Тэгээд манай аав болохоор мал мал нэхэд бол ер нь дургу байсан дөө. Баян нэг зуданд Баатар нэг суманд гэдэг ер нь мал маллаа димээ тэгээд сурч боловсрсан мэрэгчлэр ажиллаад явахгүй гэдэг дургу байсан. Тэгээд одоо бол тэгээд ер нь бол тэгээл хүн хөдөлмөрлөл болд юм байна гэдгийг хараад ер нь бол сайн сайхан битээр ингээ өвөл хавартаа болол ингээд хадам аавэжд ингээ төшөг тулгууралаад ингээ ойрох ингээ ахт үсээр ингээ явчихдаг зундаа болохоор зууны дэлгэр цавт болохоор урагш явуулаад өөрийнхөө аавынхаа хаягаар яваад тэгээд нөгөө дүүнэр араа тусд юм болоолаад тэгээ явж гинэ.
Хотол нэвтрүүлгийн маань бас хоймор тийм ээ. Одоо хүн дэс очтоор өргөдөж нэвтрүүлэгт маань орж байгаа. Ах ах хоёртой хамтдаа сайхан чин сэтгэлийн өгөрөлийн үг бас айлтгах нь хаа гэж байна. За тэгэлгүй ага манай ах их хоёр чинь их хүнд тосрох уу? Манай адмуу гал хүнд үгүү гэж хэлдэгүү. Хүний том ах ер нь бусд нь олол аймаг хот мот гэлээ ер нь байгаагаас одоо энд бол аав ячдаг ингээд энэ манай адмах ингээд манай нөхөр байгаа. Тэгэл юм бол олол одоо нүүц суух болохоор одоо яах вэ? Хаашаа нэг хүүгээл манах чинь ааваасаа адмахаасаа ингээд хаашаа нэг хүүгээл нэл хүүхтэйгээл бид нарт их төшөлд болгоор болно. Одоо тэгээд нүүлгээд өхөө тэрий чинь тэхүү гэдэг нь. Манай ихч бол энэ баг болтонд бол нэртэй багийн дарга чи энэ мундаг сэхэт хүн байгаа. Хүнтэй бол мэдтэй уустаа хүнийг ямар ч ялгач хайрцдаггүй. Тэгээд нах ихч хоёртаа тэгээд ажил хөдөлмөрөлд нуулам их амжилт хүсье. Санаа сэтгэл нэгдэж сансан бүхэндээ зүтгэж явахад саад бэрхшээл гэж үгүй болохыг энэ нэвтрүүлгийн эрхэм зочид маань баталж байла. Эрдэнсүрэн ахын маань хамт уламсрын зөвхөн гэр бүлийнхээ сайн сайхны төлөө зүтгэсэнгүй. Бүс уулаараа угалсан бүл олны төлөө зүтгэж багийн өрхийн эмч, багийн засаг даргаар ажиллаж байжээ. Эмэгтэй хүн гэхэд хитэтсэн мотоцикл унаад, бартаасаад халан хөөтнийг үл ажиран ажлаа амжуулж, амдрын буй алтан усаа хэд тавьсан юм бөө мэдээ. Эхнэрийнхээ эзгүүд гэрт орж им гадаа гарч ир болж, саад бэрхшээл үл тоочин санаа амар ажиллах нөхцөлийг нь бүрдүүлж байсан Эрдэнсүрэн ахаараа багтаж суулаа. Хавдлын ихэд бэлтгэсэн нэвтрүүлэг маань хорол тооны дөрвөнөөс гарч үнэн зэлэн дээр очлоо. Энд л малч зооны уухгүй хөдөлмөр малаах арилах нарийн ухаан тулгуурч буй бэрхшээл саад туулж тавих боломж нөхцөлгээд дуламсүрэн ихч маань тогоондон явсан хүний хувьд таймтай үнэнийг ярьж байлаа. Эрхэм үзэгчдээ ингээд хотол нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Говлтай аймгийн Төнхөл сумын Бүсүүлгийн хаймгийн авраг малчин Эрдэнсүрэн ахын хотноос сэргэлжилж байгаа. Тэгээд бас яриа маань өнөө тулмөрсөн өхрийн зэлэн дээрээс тав хүнд хүрч байна. Ингээд танай гэр бүлийн тухайд тийм ээ бас өхөр сүргийг хэдийн үеэс эхэлж мадлаж эхэлнэ. За одоо өхөр сүрэг бол одоо манаа энэ нутагчийн энэ сайхан алтай ханган нуруунд одоо маш их одоо уулын болвол их хүсэн үрчжээсэн. Тэгээд одоо энэ 2000 он бас аюултай бас байгалийн гамшиг юунаас болоод маш их цөөрсөн. А манаах болохоор одоо хатам аавих бол бас маад энэ өхөр сүрэг өгчээсэн. Яа одоо нөгөө айл болоод өмчөнд өгчээсэн. Тэгээд тэрний одоо бас өгсөө байна. Мөн бас одоо энэ зүүл багийн одоо Цэвэ өдөө Монгол улсын авраг малчин Цэвэ өдөө гэдэг хүнээс бас манах 10 тугалтай үнэ дан худалдаж аваад тэгэл одоо түүнээс оош энэ өхөр сүрэг маань өссөн өрчж байгаа. Нөгөө талаар одоо бас малаа борлуулах, зах зээлд нийлүүлэх гэдэг хэрэг бол яалт ч үнийг тавигдах ёстой зүйл бол бас эрүүл малын асуудал. Танай нутгийн төвсрийн ухаад бас энэ асуудал хэр хөндөгдөж байна. Манай энд чи одоо манай одоо Тонкол суманд бүсцутаа гэсэн одоо тийм хувийн мал эмнэлэг байдгийг одоо манай багийн хариад одоо туванхүү дэнсма одоо туванхүү даргатай дэнсма зоо техникчтэй юм хоёр хүн бол одоо энэ Бүсүүл багийн одоо намаг засаг дарга багт одоо 70 гэдэг 1000 малтай байсан одоо бас энэ хөвөрөл байгаа баг. Аа тэгээд тэр малыг бол бүгдийг л одоо яваад эрүүлжүүлээд за тарилга туулгалт хийх юм тарилга туулгалт хийж өгөө тарилга туулгалт хийхгүйд нь одоо тарганцгаа одоо туулга өгөөд тэгээд ер нь бас нилээ ирүүлжүүлэх тал дээр нарга хэмжээ чадах ятгаараа авдгийн штэ. Тэгээд хүмүүс бас зарим нь бүлтээ, зарим нь бүлгүү янз янзалтаа малчичаа. Тэгээл яг хоорондоо бүлээ нэгтгэж байгаа л тэгээл болж үцгээр нь одоо бид нар чинь ирүүл хүнс бэлтэх ёстой. Аа бидний ирүүл хүнсээр чинь одоо Улаанбаатар энэ төв сүрэн газрын хүмүүс бол бас ирүүл хүнс хэрэглэх ёстой. Тийм. Манайх бол ерөөс жил болгоно л тарилга туулгалтыг бол янз сайн хийлгээл бүхэл одоо ямар л юу ан тэрэнд нь амрагдсан шүү дээ яаж хийж байгаа. Ингээд одоо малчин зон олон байна тийм ээ. Бас амжиргааныхаа төвшинг одоо мал ач хүү дээр үндэслэн зохицуулж байгаа. Яг ингээд мал маллаад бас амжиргаагаа цалгуулад явна гэхэд одоо тэгээ Тонкол нутгийн хувьд бас хэрэг одоо нөхцөл нь бүрдэж байна. За тэгээд одоо хүн хүн өөрөө би үнэхээр мал маллаад амьдралээ дэвшүүлээд явъя гэсэн тэг хүсэл зоригтой байх юм бол болохгүй юм гэж байхгүй болно. Одоо манай Тонхол нутгч нь ямааш өргөн юу штэ өргөн тэгээд ер нь бол юутай бас бэлчээр бол гайгүй бэлчээрийн даац болвол одоо л ингэж газар гарахгүй болохоор бэлчээрийн даац хүрэлцэхгүй байна гэдэг байгаа болохоос ш яг газрын гарц гарчих юм болвол
ямар ч тийм юу бол байхгүй. Янзэн сайхан бэлчээртэй. Тэгээд абуудал буц бол бас юу штэ тийм одоо энэ зүүн тийш яхан шиг яг л энэ дээр нутгална тий. Энэ дээр боох хөстө энэ дэс юу нөхөхгүй байх хөстө гэсэн тийм бол байхгүй. А дуртай газара буугаад дуртай буудал дээрээ буугаад тэгээд явныг тэгэж одоо чи энд буучлаа би тэнд буучлаа гэж одоо би энтэйгээ бол бас тийм муудалцах зүйл бол ховор манай намаг багийн дарга байж яхад ер нь бол тийм өөсөө их тийм бэлчээр одоо энэ миний их ивнээр хөндлөлттэй хүмүүс байдсан шүү дээ. Тий. Би винийгаа болж бүтгээр л явдаг. Тэгээд ер нь бол мал залуу хүмүүс бол мал маллахад ер нь яадгийн тий. Би бол тэгж боддоо шүү дээ. Хүн ер нь юу залуу занд насандаа бүх юмыг хийгээд үзэх хэрэгтэй тий. Өөрөө л чодчил байх юм болвол бүх юмыг хийгээд одоо энэ залуу малч одоо яг ингээд ажилгүй цөөхөн малтай ихт одоо энэ хөлсний мал хариулах юм бол юу төрийн байгууллагад ажил хийдгээс өндөр хөлстэй шүү дээ. Тэр тэрхүүний малыг сайн сайхан хариулаад өгөх юм бол одоо сарын 500 600 ерөөсөө одоо жижиг бол 600 мянга шүү дээ. Өдрийн 20 мянга төгрөгний хөлс одоо тэгэл сард бол 600 мянга төгрөгний хөлс тэр малын сайхан хариулаад өгчих юм бол ямар ч тийм асуудал байхгүй. Тэгэл Танаа нутгийн ихний хувьд одоо бас туслах малчин ихээр авч ажиллаулж байна. Одоо таны хувьд ингээд жишг бол 600 мянгаар тогтчих юм гэж тийм ээ. Яг одоо тэр мөнгөө өгөөд тэмээ хөлс хүчиг нөгөөд ингээд ажиллаулаа явж байгаа хүмүүс бол бас байна үү? Байна, байна. Зөндөө манаанд чинь зөндөө тэгэл одоо хавар болохлоор бүгд малаа хоёр төсөл суваа имээр тэгэл тэр суваа нь бол ер нь хідэж байсан. За 6 700 ч байсан, 1000 гарсан ч бай 2000 ч бай тэр хамаагүй. Хөөсөө өдрийн 20000 гээл 6 100,000 төгрөгийн сарын цалин та нэг ямааг бол 1 ямааг 4,000-аар юм ямааг бол 3,000-аар самнуул. Тий, хавар болвол тий. Эрхэм үзэгчдээ ингээд хотойл нэвтрүүлгийн маань шинэхэн дугаарыг зочин Голтой аймгийн Төнхөл сумын Бүсүүлагийн аймгийн ургамлч Эрдэнэ Сүрхэх маань бас тамчин давааны ха бэлд тавар амглан сайхан зусаж байна. Тэгээд хажууд нь бас хамаагүй нэрийн дуудаж болохгүй тэр сайхан хайрхных нь бэлдээр хүрэлцээ ирсэн байна. Ингээд дүүтэн үзэгч холныгоо танилцуулж байгаадаа саяртай байна. Ингээд зэгэр дэлгэцэн үзэн суугаа эрхэм үзэгч холндоо тавар гэдэг танилцуулаач. За намайг Бузун ховын лагд орчигддаг Эрдэнэ Сүрхэнгийн отгонд байгаамаа. Танай одоо ингээд ураг удам тийм ээ аав нь ингээд ах дүүсээрээ сайхан таван гэрдийн сүргээ тийм ээ тал дүүрэн ингээд өсгөж явна. Тэгээд энэ малчин зон айлын хотон төрсөн хүнивтэй хөвд бас нэг сэтгэлийн сонсомор санагдлаа тийм ээ. За баярлалаа юуны өмнө таавгад тэр холоосорж ирээд энд телевизэд малчин төмнийхэн аж амьдралыг ингээд сурвалжлан явж байгаа таа охинд баяр хүргэе. Баярлж байна. Бузунко буюу одоо таны аав тийм ээ тавгийн аав бас өнгөрдөг одоо сар шинийн басхан дээр Монгол улсын Европ хэмээх хэрхэн үндэдтэй цолыг хүртэж байсан. Тэгээд тэрхүү одоо шангилыг хүртэж байхад тийм ээ таны хувьд одоо утхан хүүгийн хувьд бас юу бодогдож байна? За тэгэлгүй яг нь нэлээд л их аавынхаа өмнөөс их баярлж илээ. Хүсэн хүлээж исэн олон жил мал маллаж одоо нөгөө шим өр очинд хүртэж байна. Мал малсныхаа хөдөлмөрийг үнэлүүлсэн. Би маш их баярласан. Нөгөө талаар одоо ахын хүртэл тийм аймгийн ургамал чинь галдар туй цолны уулзсан гэж үзсэн. Ахтайгаа ер нь одоо мал ах уухын бэлчээрт за ер нь хотон доо нөгөө талаар бас одоо мал уяад явж байгаа нь бол бас цаг мөн хэл тийм хамттай явсан байх гэж бодож байна тийм ээ. Тэгэлгүй яг уу аав ах хоёроо үргэлжийн тагс одоо айл болоод тустай гарсан ч гэсэн одоо яах вэ их үгэл морь мал уухийн хүртэл заалгаал мал мал ухааны энэ заалгаал дагаж яваа. Атгын дүүгийн хувьд нь таны хувьд одоо бас мэдлэг боловсруулалтын хааны зэм шүү бас төвсөрөнд ажиллаж байгаа гэсэн гэж сонссон тийм ээ. Аа тийм би энэ Төнхөл сумд 10 жилээ сургуулаа төгсөөд нэг жил цэргийн албанд явж ирсэн. Хилийн зэрэгт албааж ирээд тэгээд дараа нь онцгой байдлын тийм мэрэгжлийн сургуультанд нэг жил сураад тусгай мэрэгсэн гал сөнөгчөөр нэг жил сураад тэгээд дараа нэг жил онцгой байдлаар ажиллаж агаад багаангад өргийн 80 дугаар ингээд ажиллаж ирсэн. Тэгээд гэр бүлтэй болоод энд 2013 онд гэр бүлтэй болоод тэрнээс хойш ингээл 5 жил мал малж энэ та гэр бүлтэй баснаш. Ер нь одоо ингээд төвс өрн газар суугаад тийм ээ бас нэг сайхан ажил албар хэлэх юм. Нөгөө талаар хөдөө одоо гараад тийм ээ бас мал сүрэг дахахын бас ялгааны юм даа байна. За төвс өрн газар бол яг
амар хэлбар гэж бодож байгаа. Хөдөө бол дэрнээс илүү амраа амгалан стрессгүй ямарч тайван өөрийнхоороо төвс өрөн болоход бас яг хад ажил төрөл эрхэлж байгаа юм чинь наан цаана гэл дээрээ дарга зэрэгтэй. Нөгөө цэргийн газар болох төр бас тиймэрхүү. Тэгээд төвгөө сөрн нь бол ямарч нөгөө цалин хөлсгийггүй болох төр энд хөдөө алнах төр нөгөө өөрийнхөө эрх дураараа малаа маллал сайн маллах юм бол илүү сайхан амьдрна. Тэр журмаараа л. Ер нь одоо ингээд бас нэг мал сүргийг мал болоход тийм ээ бас нэг сэтгэл зүрэхээ зориулж чадах юм бол мал маань одоо өөрөнгө ирэхгүй л өсөөл тийм ээ бас өтгөн сайхан сүрэг болоод ингээд явчихдаг шүү дээ. Энд бол тэр бас тэр юулыг сонсох юм. Тэгэлгүй яг хөв хүн нөгөө өөр хичээгээл хөдөлмөрлөөл зүтгээл малаа маллах юм бол илүү амархан өснө. Залхуурахгүй бол зүгээр суухгүй бол малаа маллах юм бол аль болох малаа сайн ногоо цагаатай газар өвлн өнтэй газар сайхан өвлжиж хавржаал тэгэл явах юм бол ер нь мал түргэн өсөж олон болондоо ер нь ашиг шимээ илүү өгөндөө. Цааш дээр нь одоо ингээд одоо улсын авраг авийнхаа амгийн аврагхийнхаа ингээд тийм ээ арга ухааныг өвлөд мал мал нэгсэн бодолтой өрөө эсвэл бас нэг хэсэгтээ сайхан маллаа маллаж байгаа тийм ээ ажил албаа мэрэгчлээ ажил албаа эрхлэнэ гэж бодож байгаа. За тэр тал дээр бол одоохондоо ямар ч хэсэг хүүхэд жоохон бага учраас сургууль суутал нь бол малаа маллаад хэсэгтэй бол мал маллаж जैन тэгээд ер нь хөөх суугаад төвс өрөм бараад хаха ирнэ. За ингээд энэ сайхан хайрхныханд билээс тийм ээ хайртай сайхан аавынхын тухай ахыхын тухай ярилуулад ингээд бас байгаад байх юм бол тийм ээ энэ өдөр нар байхгүй хэдэн өдөр дамнаад яриа үргэлжлэхэд бас үгүй хийн газар гоо тэгээд одоо сайхан сэтгэлийнхэн үгийг авда хийгээд ахтаа зориулсан сайхан сэтгэлийнхэн үгийг энэ сайхан хайрхныханд билээс хүргээд бас яриага өндөрлөе гэж бодчихно л. За ярилла. Тэгээд авда ахта өди зүрхт намайг сүж хүмүүжүүлээд дагуулад явж яваад маш их баярлалаа гэж өсөж энэ. Тэгээд цаашдах нь бас ажил амьдралтан тийм ээ. Тий, ажил амьдралтан өшөө илүү хийг ахыгаа улсын авраг аавыгаа урт удаанслаад биднэрийнхээ нэргэд өн мөнхөд байгаараа л гэж өсөж энэ. За баярлалаа. Ингээ тайрхныхаа билээ сайртай хүмүүстэй зориулсан сэтгэлийнх нь бас тийм ээ. Ерөөл орших болтугай гэж тань нэр. За баярлалаа. Та бүхэн ч ихсэн амжилт хүсье. Хот айл нэвтрүүлгээ бэлтгэж айл айлын хотоор зочилж ховор садан дүрс олныг хайлсандаа болгож явсан ч Эрдэнэ сүрэн ахынд ман нэгэн садан үйл явдалтай байж нэвтрүүлгийн чим боллоо. Учир юувэ гэвэл хот айлын эдэр залуус хартайж ажлаа амжуулж хураасан өхөрнөөс бюро бугуулдаж өнгөрсөн. Сарлаг гэдэг амтан харахад сүрдмээр хэдий живийг нь олж чадвал амгалан амтан ажээ. Гэхдээ сарлагийн бюро хөнгөлнө гэдэг бэр чадал авсхаа шаардсан бас чухал чангаж ил байх юм. Үзэгчнээ хот айл нэвтрүүлгийн маань хин удаагийн дугаар Говьтой аймгийн Бүсүүл хоёгийн малчин, аймгийн аврага малчин Эрдэнэ сүр байхын утнаас гэрч байгаа. Ингээд үд дээр бас мал отлоод ирсэн байна. Таны хувьд одоо тийм бас бог малынхын тоод болохоо хэдий хөрч байна уу? Түгээ төлөөр бас бог малынхаа тэг чанар үйлдвэрийг сайжруулах тал дээр бас хэрэг ажиллаж байна уу? За одоо миний хувьд бог малын нэг 2500 орчим мал байна одоо төлөө тавиад. Тэгээ одоо бог малын чанар дээр нэлээс анхаарч ине ямандар болвол ноолорын чиглэлийн сүүний чиглэлийн гээд. Иргэд одоо хөдөө нөтхийн зон болгон маань одоо нэгэн тал тийм мал сүргээрээ одоо ингэ сөөрөлч бас амжирга залхуулж байгаа хувьд сүүлийн үед бол ноос ноолор нь ашиг зэмшин шалтгаалаа тийм ээ. Ямаа сүргийнхэн тоо толгойг бас их өсөх болсон. Энэ тал дээр та нэлийн ямаа тэр одоо ямаа их сүлжилт үсгдэг гэж ярьдаг юм байлээ. Би ч арай хотлаа бол бас санал буруу гэж одоо тэт ямаа чинь гүйж явж ширвж иддэг учраас нэг үндсийн малтаж идэхгүй нэ адуу хонь хоёр бол тогтоогоол хариулахад үндсийн малтаал жинхэнэ цэлжилтийг үүсгэж байгаа антин ч одоо энэ адуу хонь хоёр байгаа юм да малтаал үндсийн гартал малтаж өвс тоосгүй боллоо гэхдээ малтаад идчихдэг юм байна. Ер нь одоо ямаа сүргийн тоо толгой өсөөд ирэхээр тийм ажиллагаа ихтэй шүү дээ тийм үү ажиллагаа ихтэй төл хөлөөж авахд нэлээ ажиллагаатай ихтэй тэгээд сурсан болохоор болд юм уу газар дор дулаан газар өөрөөр нь төлөвлөөлээл. Юу нэг хавар бол тийм ээ ямааны төлөөг хүлээж авахд бас юм дээр голчлон анхаарвал бас тийм ээ төлөө бүрэнгүйцээд нөгөө талаа бас эргүүлж ирэх тийм төл хүлэн авах магадлалтай тийм л дулаан газар өв сургамл сайтай бэлчээр нутг сайтай газар байх юм бол уус хужир сайтай бэлчээртэй ер нь хад жолоо ихтэй тийм дулаан газар байх юм намдар газар бол тэл ямааны тэл авах гэх юм амархан тач гэдэг юм боломж юм байт. Малчин цэн бол маань бас өөр өөрсдийн гэсэн тийм арга дуршлах таа одоо өвсөө ингээд ажиж инж тийг юм сайхан усод байдаг. Тав хүмүүсийн тухайд одоо бас таны хувьд тийм ээ удам дагсан малч тийм ээ тухайд бас яг ямар арга дээр голчлон толгуурлаж мал сүргөөсгөөд байна. За зоны үйлрэлд одоо бэлчээр нутаг сайтай хярын зао дамжуул сэрүүн газар аль агиш авах сайтай
махан дарга сай авахаар ургамал ус сайтай газар малаа үлчэрлүүлж ийж тарга дээрх сайхгүй болно да. Үлчэрл. Таны хувьд одоо бас тийм ээ малаа ингээ сайн сайхан маллаад аймгийн аварга малч бас нөгөө талаар бас аймгийн алдарт хуяач хүм байгаа. Ер нь одоо хотхойл нэвтрүүлгийн маань бас энэ удаа тий ортой оролцож байгаа тогтол нутгийн малчид маань бүгд л одоо улс аймгийн аварга малчтаас гад бас аймгийн алдарт хуяач юм хэрхэн үдтэй бас сайхан цолыг гүрцэн юм уяач улсууд оролцоод байл та. Таны хувьд одоо мөн ялгааг бас аймгийн алдарт хуяач хүм байгаа. Тэгээд цолоо бас хийж гардаж байгаа. Аа цолоо өнгөрсөн. Машин өнгөрсөн цагаан сараар гардаж авсан байгаа цолоо. 2018 онд шинэ хэрэг авсан тийм ээ. Шинэ аймгийн алдарт байж байгаа. Танай одоо Монгол улсын аварга малчин Бузангов ахын хувьд ч гэсэн бас аймгийн алдарт байж хүм байгаа шүү дээ. Тэгээд ерөн үтгээд одоо бас сайхан энэ уул ус хийгээд тий удам содрынх нь бас нэрэг дуусгаж ирсэн тэр сайхан удамтай хурдууд бас энд бас дурсаж ярил өнөө цагт одоо бас ямар хөлгөөт нь хурдлж байна уу тийм ээ. Манай олон урдмор сайхан урдмор үйжээсээ. Кэрмор байсан, алгмор байсан, цагаамор байсан, хармор байсан бид нэр багтаа бүгдийн унаал би төр кэрморын унжаас алгмарын унжаас мана дүнэр цагаамор хармор энэ төрний ур сумд олон айрг төр авчихсан мөрдөө сум орн нутгийнханд алдартаа сайх урдмарт байсан. Тэгэл одоо аавын хаадууны удам өгшлийг сайжруулээл энэ зүүн талаас Хүватар Кенти гэлгээл дорногом урдтаа гэсэн газруудаас азар гүрэ аваал. Азар гаваал гүв аваал. Одооныхаа удам өгшлийг сайжруулээл. Таны хувьд одоо хэдэн настай байх та тийм ээ анхныхаа бас морийг айрг дөрөнд хурдлуулж аав ер нь өөрөө уяач болоод бас хизээ анх айрг дөрөнд хүртэж аав. За одоо нэг 2 дугаар анги 1 2 дугаар анги тэг чин 7 одоо 8 таа суудаг байлаа тэг айлг 8 9 тэл анхныхаа морь айрг дөрөлдүүлж хилээ. Тэгэл тэрнээс хойш олон айрг дөрөв авчихсан морь сайн амдаг байсан. Тэгэл одоо морь уяал тэгэл явж дээ. Хүүхдүүд тэр өөрийнхөө хүүхдүүд тэр онуулаад анх одоо би 12 онд утга насан тад мандалгаас нэг хоёр үрээ авчирж ирсэн нэг морин үрээ нэг азарган үрээ хоёр авчирж ирсэн хоёулаа их сайхан хурдан боо юм байсан. Морин үрээ байхгүй азарган үрээ надад сайхан азарга байна үр дэл нь хурдан байна одоо сумор нутгтай найраг дүр авч нөө баярлуулж байгаа сайхан азаргач өвөр ангаа юм юу гол тийм ээ басаа Монгол улсын цар удаасан сайхан байж байгаа өвөр ангаа юм хайрхан талан сум юм Монгол улсын тад мандалаа яач тхнас ингээ сайхан ах үе сайхан танилцсан сайн. Сая одоо ингээ Алтан Сүйн багийн бас төгч 60 жилийн өдөхөлөө тэгээд тэр сайхан баяр наадмын хурдан мордыг тиймээд бас телевизэн мэтлэг ээж даглаа. Тэгээд ер нь уяач одоо бол цаас тэлхий сонсож байхад бол бас утхан нас мандлагийн тийм ээ одоо хурдууд их тэн дээрж уралдаж байна лээ л дээ. Ер нь бол утхнаас уяачийн хурдууд энэ төгөл нутагт бас их олноор ирсэн байна. Тэгсэн. Төгөл нутагт их олон ирсэн. Одоо утхан нас мандлаа одоо энд 12 онд одоо утхан нас мандлаа азраг нас усны бүгд төрүүлчихсэн. Их насны морь төрүүлээ соёолон гэзаар даах шилэнгээл тий. Авчирсан бүх адуун төрүүлчихсэн. Тэгэл хоолтой мэгт бас нэг даншгуудад ирж зарадаж ирсэн уяачд бол ялтч утхан нас уяач нөгөө талаар Баянгарын золбоо уяач хоёр байдаг тийм ээ. Уяач утхан нас хоёрч манай аймагт ирж хоёулаа оролдож исэн сайхан уяачд байдсан байлаа. Золбоо уяачийн танихаас цааш найз нөхөр илж үзээг утхан нас манлаад найзлаад олон жил болж байна уу сайхан. Баянгарын бас ломын гэгэний наадмруу тэгээд манай Максин тийм ээ уяачд одоо гоолтой баяулсан ахトゥу тод мандаа нар бас явж бас тэнд эргэж сайхан наадсан тохиолдол байдаг тийм ээ байдаг тийм манай аймгийн баяулын харьяат хоёр ахトゥу хоёр тод мандаач алтаа нэрийг сайхан гаргаж шүү сайхан уяачд үндэг аргагүй алтаа дотход дэлхийд ч одоо нэрийг гаргаж Монголын нэрийг гаргасан сайхан болсон шүү дээ тийм энэ заа ингэдэг бас Ояс ойлгон таарсан тийм ээ сайхан удамт хурдуудын хаан талаар ярилцаад байх юм бол бас нэлээд яриа өрнөө бидний дуу. Тэгээд хамгийн сайхан бас нэг сэтгэл дүүлтсэн хийгээд хамгийн бас нэг жоохон харуулсалт ойлцсон хоёр наадмаараа энэ хурдан мордын талаар бас яриагаа тийм ээ өндөрлөе гэж бодчих юм. Энд бол тэр сэтгэл дүүлтсэн сайхан наадам байдığım одоо 15 оны наадам хол азраг маань айргийн таваар давхгаад төлн даагна аман гүзүүдэд тэр өвдө хурдан гэсэн утга насан мандалаас ирсэн бас их хоёр хурдан даагтаа уралдаад нэгийг дийлээд нэгийг дийлэгдээд аман гүзүүнд тордолж ирсэн бас сайхан тохиолдол өгдөө. Магадгүй одоо бас нэг уяаны мордууд болов тийм ээ бас нэг өөр уяаны морийг бас тэлэх тиймэрхүү тэлж уралдах гэдэг нэг зүйлээд магадгүй тийм тохиолдол тийм ээ тэр утга насан мандалаас авчирсан манай түү алтан гэрэлгээд одоо аймгийн алдар шинхэн алдар дууяч би тэрний манай дүүг даагаамаар байна гэдэг за тэр хүн дээр очиад тэр утхан насан мандалаа дараач нэг сайхан
хурдан дагаа гэж хэлээд явуулла. Тэгээд утганаас мандал руугаа яриад нэг манад дүүд нэг сайн дагаагаа явуулаач гэсэн сайхан хурдан дагаж ирсэн байсан. Тэгээд дааганда сумд төрүүлгээд би авчирч уяал манад дүү надад авчирч игэл. Би уяал манад дүүгийн дааг төрүүлээд миний өөр хул азарганы тэл дага аман гүзүүдэл. Шүтлэндэн дахиж ууж хавд аймгийн наданд авчи төрүүлгэж ирчихлээ. Ялтч хүн гээд бас ирчүүл болсон хүн адуу малаа яриа сухарт юм яриаг өндөрлөе гэсэн ч гэсэн бас яриа үргэлжлээд байх юм а тийм ээ. Тэгээд ер нь одоо морь үеийн одоо хамгийн давуу тал одоо сайхан тий жаргал нь одоо юунд орж тийм бол. Одоо морь үеийн сайхан шитэ одоо гитсёнго дотсон мордоо уйчихсан тэгээ бас на хараад байж ахсаа сайхан уяа анаатсан чиггүйчихсэн сайхан мордчихсан сайхан шүтээ. Тэр морь хай нур дахих нь яхам өөрийнхөө морны одоо энэ нэг гисэн байна тэр нэг гисэн байна энэ үнд ийм ажил хийнэ гэхэл таарал чи бас сайхан л үтэн шүү. Эргэдэг хүүхдүүд бас тийм ээ баг байна. Хүн бүчний хөрөлцөө басан муу байна. Тэгээд ерөнхийдөө мала малгай жоор морь мал уу гэдэг цаг нар бас хэрхэн таарж явах юм. Оо тэгээ болдым аа тэгээд өөрийнхөө ажлыг өөрөө зохицуулахгүй бол бас болохгүй шүү дээ. Бололцоогүй үедээ хантай хатуусаа гоо түгэ. Авраг молчин алдрыг хүртээд ингээд сайхан хөнгөтэй хөдтэй явах нэг талаар одоо бас амгийн алдарт байч болцол ханхад одоо мэдээж таны дэргэд бас заа зөвлгөөд тэмээ байжсан олон сайхан хүмүүс байсан баха. Тэгээ тэр хүмүүсийн талаар бас дөрдөж ярил тийм ээ. Одоо манай аав амгийн алдарт байч сайхан хүн би аавынхаа тэгэл заа зургаснаар аавыгаа багада мөр унжсэн болохоор ямаараа яаж өгч ийн гэх л хараал ер нь хийж байгаа үйлдэлээс нь л одоо эн чин гэдэг юм э тэр чин гэдэг юм байна гээл хараад л суралцаад байна шүү дээ. Ер нь нутгийн найз нэг тахт үсээ гач гэсэн хараал асууд зураглал одоо ч үзэх арга хэмэх болсон ном зохиол одоо интернеттэй ч ороод морины уяас ойлгоо тэгэл өгч байгаа тижэл өв витамин энэ хүртэл хараал үзэл тэгэлэр нь Эрдэнэ сэр ахын маань тухайд тийм ээ бас таван эрдэнэ сэргийг маллааг байсан болвол малчин бол гэдэг мэрэгчлийг эзэмшээг байсан болвол тийм ээ өөр бас ямар мэрэгчлийг эзэмших байсан баха гэж өөрөө бодож удаг. За одоо би тэрийг өстой сайн хэлж мэдэхгүй байна. Ер нь л тэгэл малчин айлын хөөхдөө угаасаа л малдаар өсөл багасаал мал сэтгэлтэй мал дайртай болох тал тэгэл хийж ирсэн хийж сурсан ажил нь аргал мэрэгжил болол багасаа төрчихө. За ингээд нэвтрүүлгээ бэлтгэхээр бас хөрөлцөг ирэх тийм ээ энэ сайхан багийнхан отхон одоо улсын яваг мчин төрөм хам байх бас надтай хошигнож суулгаал да тийм ээ нэвтрүүлгийн маань одоо төгсгөлийн асуулт сүлжээ асуулт гэдээ ингээд байдгийн байлээ гэдээ ингээд хошин зуусан тэгээд яг одоо тэр мөч маань энэ цаг мөчдөр тулж ирээд байна тэгээд нэвтрүүлгийнхан бас сүлжээ мөчүүдийг танд бидлээ тийм ээ миний бас асууж амжаагүй тийм зүйл байх юм бол үзэгч олонд маань бас хэлэхгүй тийм ээ за тийм ээ за цэнгэр дэлгцээр дамжуулаад багийнхаа хамт олон Танкл сумынхаа ард иргэд хамт олондоо намайг таньдаг мэддэг зэнгэрдэг үзэгчтэй энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Ингээ танаа телевиз хамт олонд их сайхан нэвтрүүлэг гэж манай хотод ирж сайхан нэвтрүүлэг хийсэнд их баярлж байна. Тэгэхээр та нарын ажилд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа ингээд бас тийм ээ малчин гэдэг мэрэгчлийн хаан хэрхэмдээд алдарт Монгол улсын одоо авраг малчин болоо тийм ээ хоёр талын хаан бас уудмыг дархалж бас ухааныг залгаж тийм ээ Монгол улсын авраг малчин хэмээх хэрхэмдээд солон дуудахгүй хэрж энэ улсын сайхан алтай нутагтаа удам судраан бас дуурсаж явах нөлөөтэй ирэлийг танд өргөн дэвшүүлье. За тэр ирэл удаарсгалтгаа та нарт ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Хэрхэм үзэжтэй ингээд хотоойл нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг уултай ингээд төгссөн юм. Төсөөлөгийн хаймгийн аврагмалчин хаймгийн халдвар туяаж Эрдэнэ сургаахын хатноос бэлтгэн үзүүлээ. Ингээ дараагийн дугаараар дахин уулзлаа. Баярлалаа. Аргадын уу. Таван хантаа гэрте халуун бүлэрэ цэнгэж тал дүүрэн мал бэлжээж үр шимийг нь хуртаж зүүн адуулан давхраж хурц чамсыг нь хөрж аврагмалчдын удам залгаж арга ухааныг нь өвлөж яваа. Эрдэнэ сүрэн химээ хэрхмийн хатноос бэлтгэсэн нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Хоёр сайхан аавынхаа алдрын үргэлжлэл болж малч ухаан хөдөлмөр зэтгэлээрээ төр түмнэрээ өнлүүлэхийн ёроол өргөё.